Өглөөний мэнд. Өнөөдөр бол 2021 оны 10 сарын 5-ны нэгмэр гараг байна. За, өнөөдөр Эфес 4-ийн 1 байна. Иймд та нарыг дуудсан тэрхүү дуудлаганда зөө зөвхөстэй явахыг эсний хоригдл би хичээнгүл нь ятхэ. 크렘으로 조안 해서 같은 네가 너의 권노니 너의가 브루심을 입은 브룸에 합당하게 해야요 as a prisoner for the Lord then i urged to you live a life worthy worthy of the call to have received amen за паул өрийг эсний хоригдл гэж хэлсэн ягагт бол паул яг энэ үед шоронд байсан тийм учраас өөрийн нөхцөл байдлыг итгэл үнэмшлтэйгээ холбож эсний хоригдл гэж өрийгэ нэрлсэн. Тэгээд бидний өнөө өнөөдөр энэ үгийг уншиж байгаа таニーг намааг яг өндөө бол эфесийн чуулганыхныг хичээнгүүлэн ятгах гэна гэсэн. Юу гэж ятгсан бэ гэхээр дуудгцэн төрхөө дуудлаганда зүй зохистой явахыг. За ямар дуудлагуудад дуудгцэн бол? Итгэлийн амьдрал дуудлага гэтгэн хоёр зүйл, хоёр утгатай үг юм. Нэгдүгээрт нь бид аврал руу дуудагддаг. Хоёр даарт нь бид бас үйлчлэл рүү дуудагддаг. Ер нь бол нэг л зүйлтэй. Гэхдээ итгэлийн өсөлтөд их тахал нь иймхоо 2 байдаг гэж ойлгож болохоор зүйл юм. Бид аврал руу дуудагдсан бол авралда зүй зогсстой явах хөстө. Бид бас альсин хара үйлчлэл рүү бэлэг авийн сай дагуу дуудагдсан бол түндэ зүй зогсстой явах хөстө. Зүй зогсстой гэдэг үг нь нийцсэн тааламжтай дагу гэсэн утгатай бас хермөний буюу хоршил гэсэн утгатай өрөглөх юм бол хэрвээ би аврагдсан бол аврагдсан хүн ямар байдаг яг л тэр өнг айс яг л тэр хим химжээ яг л тэр дагу амьдрахста гэсээг ахривэ би үйлчлэл дутгцсан бол үйлчлэл дутгцсан хүн ямар байхста яг л тэр хим химжээ зөөцхөстө байдлынхаа дагуу байх хставка гэсэн үг юм. Тэгэхээр энэ бүгдийг бацаад хэлбэл нэг үгээр бол энэ нь өөрийгөө орхиж ариун сүнсээр удирдуулах гэсэн үг. Итгэгшийн дотор оршдог, аврагцны нэгний дотор оршдог, үйлчлэг нэгний, нэгний дотор оршдог ариун сүнс бурхнаар бүрэн төрнө удирдуулж өөрийгөө бүрэн орхиж амьдрахыг дуудлаганда зөвхөстэй байх гэж хэлнэ хэрхэн ариун сенсэр өдрүүлж хэрхэн өөрийг орхих вэ энэ мэдэрч юм амрхан биш энэ мэдэрч юм тийм дэйм. э хицүү гэхдээ басч хицүү биш энэ нь өдр бүр юм өдр бүр, бүр. тухайн цаг мөч болгонд энэ асуудлыг шийтгэх ясуус яаж хийх вэ бурхан яаж хийх вэ гэж бодож библийн үгийн дагуу шийдвэр гаргах бас хоёр даарт нь альваныг зүйл болохоос юм Заавал залбирах, бурхны тусламжийг, ариунс тусламжийг эрх гэдэг үндсэн хоёр зүйлээр шийдэгдэнэ. Мөн хэрвээ гурав даарт нь гэвэл альвааныг асуудал нөхцлөлтөөс үүсэхэд алхидийн бий байхгүй, бензэд өгчсөн гэдгээ санаж тэгээд Христ амьдрч байгаа, ариунсс байгаа гэдгийг санаж өөрийг орхиж, өөрийн зам чанарыг орхиж чадах энэ байдлыг хэлж байгаа юм аа. Энэ нь хүний хүчээр махоцтой хүний хувьд амаргүй боловч бид залбираад, гуйхад, итгэлээр минь дамжуулна бидэнтэй цог байдаг ариун сүнс ер бусын хүчээ өгдөг. Энэ үед л бид нэр бурхныг илүү тод мэдрэх боломжтой гэсэн үг. Тийм учраас яг л өдрөөр өдрөөр ийм байдлаар аврал дотроо, дуудлага дотроо айдас бач чирлэр гүцэн бийлүүлэхийг Паул ятгахж байгаа юм аа. Паул ч өөрөө тэгж амьдэрсэн бөгөөд бас түүний дагуу ийхүү хоригдл болцсон байгаа учраас тэр ажэ хайр сэтгэгч хайр цосолсгч бид бүгд эзний төлөө өрийг дэлхийн ертөнцийн тухайд хоригдмал мэт болгоё ертөнцийн зөвсөдийн хойд бид яг л хоронд орсон хүн шиг ямарч боломжгүй ямарч үйлдэх боломжгүй байхстай харин сүнслэг зүйлин тухайд бид эсний сүнсээр бүрэн ирвчлээтэйгээр хийх чадвартай ямарч хзөөг өсн хийх чадвартай ирвчлээтэй байхстай ертөнцид шарандорж эзэнд эрхчлээтэй байхыг л дуудлаганда зүузхтэй байна гэж хэлэх юма. За өдрийнх нь ачật амжилт